Таасан чи тийм юм. Хүн дээр энэ чи баг тушаач юм уу? За. Яа. Айруу. Их ч бүрс амар юм бэ те. Хажуунаас зураас. 27 инч юм уу? Хажуунаас зураас юм ааш. Амраг нь юу гэж бодож байна? За энэ дэлгэц юм уу л гэж хэлж Тий, дэлгэц юм шиг. Дэлгэц юм. Спикер юм. За энэ болохоор юу? Шинээр аваагүй. Хуучнаар авсан. Тэгээ нөгөө техник өрөөний дизайн, тэгээ нөгөө Pro Present гэдэг хоёр юм байна. Тэгээ энийг би онгоол зөв онгоолж өгсөн. Тэгээ задлаагүй. Аим хүчтэй юм. Тэгээ энийг яа. За ингээд харин авч. Нэг болсон юм шүү дээ. Маяр төвөн хайж эдгээр чи юм цаг савлаа. Яг энэ чинь өөрөө хуучин загвар юм л та тий. Тий. Амар классик загвар гэж ярьдаг. Яг энэ загвар бол яг нөгөө unibody гэж Apple-ийн нөгөө 15 оноос өмнө загваруудтай. Төстэй алюминий bodyтэй. Ингээд компьютер шүү дээ Амар амрах. загвар. Ингээд компьютер. Энэ энэ ууттайгаа. Солонгос хүн ирээжсэн. Йоо, бүр солонгос юм. Хэрэгжсэн ихээр наач одоо хэвлээ юм шиг. Танд баг шинээрээ юм. Apple үлдээсэн чинь давуу тал. Яа. 20 онд энэ хамгийн муухай мэдчихтэй. Яа. Йоо, надад л энэ юм нь гой санагдсан. Йоо, 27 чи. Ямар юм. Сардаа. Харин порт нь юм. Порт нь бүр азаа. Type C тийм биш тийм. А тийм байх. Энд чинь гол нөгөө техникийн хэрэгслүүд дээр порт ихтэй хэрэгтэй. Зүгээр 2 SIM юм байдаг шүү дээ Америкт. 5K. 5K. HD юм уу? Юу шүү дээ. 5K. 5K. HD гэдэг чинь баг 1080. Ядаж шинэ юм уу гэж. Бараг шинэ. Яа, keyboard нь. Йоо, харин Тэнийг keyboard шүү дээ. Техник өрөөнд. Техник өрөөнд авсан. iMac. Манай хүн Энэ keyboard өрөө. Тэгээд арын нарыг. Юу вэ? HD юм байна. Тэгээс нэмэлтээр юу? Хаб авсан. Оо энэ маус нь юу? 12 юутай. Оролцсон юм уу? Ормоотой. Оо энэ нэг хоёрыг хайчих ууш. Нэг хоёр нөө. Ой, буруу бариад байгаа юм шиг миний бүр ингэж барих шүү дээ. Scroll. Авдлаа удлаа. Scroll гэдэг. Амар янз юм угс тийм. Асааж үзье. Йоо. Оо энэ ч арьстай болигдсон. Юу наач боли боли тоглож болохгүй юм байна. Боли тоглоом гэж хэлсэн. Энийг хасаараа гэж. Энэ хэсгийг хасаараа гэж. Йоо боли Боли гэж юу юм? Аа нэг юм би. Энэ ястаа ямц юм шүү дээ. Энд дэр ч одоо ингээл шууд дотоод шүү дээ. Йоо. Гогдэж. Йоо, энэ чи 5K хэрч амар юм биш. Орд юм уу? 5K. Тэгснэ 27 инч. Нэгтрэлтэй. Тэгээд эн чинь Retina тий. Алаа харъя да асаалаа. Йоо. Та одоо энэ байрлалыг мэдэх үү? Үндсэн байрлал гэж ааш. Наач мал юм болив шүү дээ. Про олгдсон маа гэдэг хэлдэг те. Анхын сурвалжлагч нэр тэгшин гэлдэг. За. Зарим зүгээр доор нь орчих юм. Тэгээ ингээд энэ ингээд бүр доошлоод байна. Ой амрах асаалаа шүү. Дуугийн сонсох хэрэгтэй шүү. Дуутан байна. Оо спикер юм. Бейс нь өөр юм. Ой, тийм эбах нөгөө iMac шүү дээ миний. Тэрийг харч байна. Дуу нь хаанаас нь яваад байгаа юм гэдэг заяа. Тэгээ бүр дэлгэцээс дуу нь гараад байгаа юм уу гэ гайхаа шоконд ороод. Одоо эндээсээ гарч байгаа шүү дээ. Аа. Амрах бүр яг гэдэг. Оо юу вэ энэ код юм. Ее. Ой маус ажиллахгүй. Энэ яач юм? Нэг юм байх юм биш үү? Тэр асууц юм уу? Кодын энэ болохоор keyboard mouse-ийн холбохын тулд эхний ээлжинд нэг 1 зав. 2 3 4. А шууд холбогдсон байна уу? Mouse нь Байхгүй. Асаагүй. Асаад юм уу? Он дээр нь тавих юм. таасан чи тийм юм. Яач вэ? Энэ одоо нөө Дэлхийн бүхэн төрлөخت нь ижлэхээс итгэдэг юм байна. одоо энэ нөгөө нэг девелоперууд хийдэг код гэхгүй юу? 1 2 3. Нэг хоёр. Код Mobcom Энэ чи бүр юм. Mobcom. International call. Тэгээ ингээл одоо юу онлайн юу одоо интернет ороод нэг YouTube-ээс юу гэдэг. Гэтэ бейс нь амар том юм тий. Энэ сүүлийнх нь чинь энийг хассан шүү дээ. Байхгүй болцсон шүү. Vision интернет Wi-Fi руу. Нэр ийм амар бейслэгтэй болохоор Хаана? амар царай мутар тийм шүү дээ. Энэ юм уу? Үгүй үгүй. Манай Vision Pro. Vision Center. Ой доош. ой ой наа чи ажиллаж чадахгүй нүү. Маус гурав нь энэ дээр байгаа. Явдгүй юм. Яаж явна? Хөө ямар амар барьт юм бэ? Wi-Fi. Тийм бэ. Харин энэ Айлуудынхын бүгднийг барьж шүү. PUBG юм. Энэ Wi-Fi Би сая нэг 5G компьютер юу хийсэн. гэж 5K юу аа тийш. Keyboard нь алж байгаа юм. Йоо энэ энэ байна гэхээр ямар гоё юм бэ? Нам Аа тоо идэх нь үү? Аа. Түрүү хийцэн. Орцсон шүү дээ. Телефон биш. Нэг 54. За YouTube-ээр нэг К бичлэг үзье. За нэг бичлэг үздэг. 5К бичлэг тавьтаа. Чи бүрстэ. Гэлэн утраа юм шүү. Аа. Гол нүд яа. Йоо солонгос keyboard. Тийм. Хуучны вершн дээр нь амар баярлж баярлаа тий бүгдээр. Наад тэр бор юм дээрээс. Чи юу нартаа а settings руу нарж аваад 5К. Screen record хийчихэж. Ха? Screen record хийчихэж. Тэгвэл тэгэл. Оо энэ бас л янз харагдаж. Одоо маус ингээ удаан дээр тавьсан уу? Мөн чи шилээ ялаа. Настай юм байна. Шил шилд явахгүй сарахгүй. Юу нартаа about руу нараад А юу ин харъя гэж үү? үзүүлэлтийг нараа. Харин тийм нэр үзүүлэлт өгье яасан. Тийм л аа. Нэг гурван. 16-гийн өтө. Бож график карта биш Энэ үү? юу? Дээр үеийнхэн болохоор Intel-ийнх баг. Э юм дээр ааж. 16-аараа 4 ГБ RAM. Тий. Энэ эндээс ч баг зүгээр магтан дууны үг солихын тулд баг авч байгаа шүү дээ. Зөв. Progress Center гэдэг програмыг юу ялаа нөгөө нэг Тэр ямар- storage нэг юм. Гатан 16 ГБ RAM-тай. DDR4 өгч бас DDR4 мөрийг харч ямар эвгүй юм бэ? Энэ дээр. За наадхаа X. 250 ГБ. Тийм ээ. Оо доор нь. Үзье. 5К. Кино. Кинг Конг юм. Юу кенгуру юм ямас. Дайралт гэнэ үү? Оо юу лээ? Энд мартаа нэсэн шүү. Дайралт. Юу лээ? Нэмсэн 5К биш ээ. 5К байх уу? Миний спикер нь энэ мэдэхгүй. Okay. I'm here. I'm here. It's been a while since you've had one of the. Ямар ч. Энэ үү? Аа биш. It's breathtaking. When you see sand here, imagine water. If you dive in, you can't reach the bottom. You dive in. Yes, it's called swimming. I don't believe you. In the shadows of Arrakis lie many secrets. But the darkest of them all may remain. The end of House Atreides. арай жоо муу My байна. father didn't believe in revenge. Бала чанга If шүү. all Atreides were still Бид нар alive. ингэж ярьж явах бидний дунд авч шүү дээ. Чинийхээс л арай чам. Гэтэ бейс нь жоох зөрсөл. Өрсөлдөн нэр юм байна. Дуус энэ том юутай болохоор ч баялаа. Энэ бол кино гэж. Юм балаа кино үзсэн үг нэ. Наачаас үзсэн. Харсан шүү дээ. Ой, бороо. Хамраа зоосоо гэс нэг зоосоо. За дараагийнх Бас нь юу юм? Бичэн байгаа. дараагийн Дараачих нь бичээн бичээн бичээн. Идэхэн байгаа юм шиг санагдав. За одоо контакт задлаа. Одоо хамгийн амар юм задлаа. хамгийн амар юм задлаа заа. Энэ бэ. Энэ Яа. болохоор Mac Mini M2 Pro загвараа аваа. M2 Pro гэдэг чипийг би баг сонсч ирсэнээс биш амьд нэг шууд хэрэгэж үзэж байгаагүй. За, амрах задлалтаа энэ хоёр нөгөө нэг анх удаага ханд ууцаг гэсэн. Юу чаа хүн. Агаач та. Байж. Чикос. Саний яг бас. Арон тийм. Миний хийх юм уу? За тийм хийж. Яа, юм. Бүрчлээ. Эсвэл зүгээр надад болчих надад дуусгах чинь шинээр хэлчих. За. Яа. Яа. Амар яг гоё кайфтай задлаач. Яа, мэдэх шүү. Ой, ингээ шууд эргүүл Эргүүл эргүүл. эргүүл шууд оноо шүү. Аха, эргүүл. Хүн юм байна. Аа. Яа. Одоо яах юм? Одоо гаргаад за. Гаргаад. Энийг хоо. Энэ бас юу юм бэ? Яа. Яа, хүн дээр энэ чи баг тушаач юм уу? Хүүхэд цагаат шарж бараг шиг. За за уудын даалч. Дотор нь хайсан дотор нь юу вэ? Авах юм уу? За энийг авах. За надад гоё кайфтай хоол штэ. Юу гэнэ? Mac Mini юм уу? Аа зөв. Энэ ингээд процессор компьютер. Процессор юм уу? Тий. Одоо эн чин ийм болсон гэсэн үг. Тий. Я одоо ямар ч одоо компьютерээс хүчин чадал илүү гэсэн. үг. Тий. Хайрцаг дотор нь юу вэ хардаа та. За одоо энийг ганцаардлаа. Нэ утас мутас гарч ирсэн. iPhone 15 Яа. Pro. Ингээд Ингээд Энэ хайрцаг чинь гамж. хаалгач. За, Порт наа нөгөө юм. За одоо яах одоо амрахта нэг гой танилцуултаарай үзэгчтэй. За ямар ямар хичээлтэй нөхөр юм. айл айл энэ Тэг энэ надад ийм болсон. Оо энэ арын ингэ хуулах хэрэгтэй. лент юу? Тий. Тэ чи гантлаа за доор эхэлчихье. Юу вэ? Энд үзүүлээч. Үзүүлээч өөрөө. Камер нэр хараа. Йоо, дөрөв SCT. HD юм. Нөхлөө дуусаад байсан юм уу? TX LAN. Би дуусаа шууд зүү айл. Йоо. За за гоё юм аа. Амар юм аа. Pro гэвээс тэ энэ чи. Тий. Мэдхгүй нэг юм юм байна. Техник өрөөний main компьютер. Компьютер гэсэн үг энэ одоо ямар ч компьютерээс хүчин чадал сайтай. Энэ болохоор бас компьютер. Гэдэг чинь биш. Тий. Энэ дээр яагаад USB A залгаа Би болж нөгөө байгаа юм? хэрэглэх гэсэн шүү дээ. Тэрний өмнөх загвар нь л да. Гэхдээ энэ болохоор бас сүүлээр юм. Яа, за за нэг юм. Энэ хоёрыг авсан. Тий, ер нь бол жоо юм. Гэтийн тоо шин. Гайхалтай юм. Процессор юм уу тий? Тий, энэ чинь юу лээ Bluetooth 6, Wi-Fi 6, Bluetooth 5.3. Энэ бол мангар хурдан холбогдох гэсэн. үг. Wi-Fi ч гэсэн энгийн Wi-Fi хүлээж авах юм бол хамгийн хурдаар нь интернет орно.